Монголчууд буруу ярьж зүв ойлгоцгоодог. Энэ битүүрн гэдэг үг бол бүр таймаа алдсан. Уг нь бол сарал битүүрдэг, хүн ард битүүлэх хүчтэй. Битүүлгийн сайхан ёсоо нөгөө битүүртлээ идэхтэйгээ холиод монголчууд удаж байна. Битүүрн гэдэг нь 9 сүвэн таглаж тун эвгүй байдалд орохын нэр юм байна. Зүв ярьцгаая, битүүлэх, битүүлгийн эдэ, битүүлэх ёс. Сайхан битүүлж байна уу гэж ярих нь зөв гэдгийг хэлж байна. Үг хэлгээсээ хүртэл одоо тийм ээ буруу ойлгохгүй ингээ сайхан битүүлээд гэж яаж болохгүй шүү дээ. Битүүлэх ёсоо гүцээгээд уламжласаараа. За тэгээд шашин номын газар бол өнөөдөр одоо бас энэ ёсыг жил болгон тэмдэглэж орой зэтэл тамаа хурддаг. Тэгээд одоо мордын ирж буй одоо шинэ оноо өгдөж нараа одоо мандахаас өмнө өгддөг ийм сайхан уламжлууд байгаа. За ингээд битүүний өдрийн талаар өгүүлье. Сар гарахгүй битүү харанхуй байдаг учир олон отхон шүнийг битүүн хэмээн нэрэддэг байна. Энэхүү өдөр бүхий л зүйлс бүрэн битүү байх учиртай. Энэ нь өлөрч байгаа ондоо тэгш дүүрэн байсан бөгөөд ирэх онд элбэг хангалуун байх болтгой гэсэн бэлэгдэл юм байна. Өвлийн адаг сарын сүүлийн өдөр буюу битүүний өдрөөс өмнө монголчууд хуучин оны өршөөр өглөг авлага дуусгаж дутуу зүйлсээ гүцээдэг уламжлалтай. Ингэснээр хиймэр лундаас сэргэдэг хэмээн үздэг байна. Битүүний өдөр цэрлэх зүйлсийн талаар тань сануулж байна. Энэ үдэш мал хуугаа хээр ид зүйлсээ айл тонуулахыг цэрлэнэ. Мөн хүн халуун бүлээрээ тасарч айл тонох, хөлчөөрхөх, өвчин хилэх, үг сөрөх, хувцаа гадаа хонуулах, хоосон сав байлгах, өлөн зилмэн байхыг цэрэлдэг байна. Бүтэн байхын учир бэлэгдэлтэй битүүний зан үлийн тухайд. Тэнтэ одоо битүүний энэ бас нэг онцлог байгаал да. Хоорондох найсыг эвдээ сайхан нэг нэг нэгэ хүнд итгэж дайлж зайлах тийм ээ. Бас ёс байн тийм ээ. За тэгээд битүүнийх одоо идэ бодаа гих сайхан өнгийг хараад хэрэгжилийнх өнгийг тодорхойлж билэг шийдэг манай боомны одоо тавгийн эдэний боомны өнгө нэг сайхан болжээ гэж ингэж сайхан билэг шийдэг ш тийм ээ. Тэгээ ууц хаач гисэн одоо махшил маань их сайхан амттай сайхан болсон байна гэж ингэж яриа хөөрөөр нь билэгдэлтэй сайхан үг хэлж ингэж сайхан баяр баясгалантай ингэж битүүлдэг л дээ. Одоо ч энэ уламжлалт халагцаар байна. Битүүлэх ёсол нь нар шингэсэн хойно эхэлдэг байна. 50-аас дээш насныхан арх хүртээдэг учиртай. Тэрнээс манайхан шиг бүгдээрээ хүртдэг ёс байхгүй юм байна. Эцэст нь дахин сануулъя. Битүүрэх биш, битүүлэх гэж ярьцгаая. Монгол түмэн минь сайхан битүүлээрэй.